За, сайн байцгаана уу манайхаан. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. 100 ирчжээ хавар боллоо шүү хүүхнүүдээ гэдэг шиг 100 ирлээ шүү хүмүүсээ гэд. <laughs> Юу ч гэж хэлмээр юм дээ. За, 100 ирсэн. Тэгээд би за энэ камер руу харах гэхээр нэг эвгүй байд юм аа. Ингээл хоёр тишээ хараад байдаг. Их сонин. За, өнөөдөр би дэглэмээ алдсан. Өнөөдөр би дэглэмээ алдсан учраас тэр чигтээ дэглэмээ алдаад зайрмаг иднэ. Би сая дэлгүүрээс зайрмагнууд авсан. Хасгачлаа. Йоо, асгачлаа шүү дээ. Йоо. За, дахиад эхэлье. Дэлгүүрээс зайрмагнууд авсан. Ее. За, энэ зайрмаг биш те. Би яг дэлгүүрээс дундаж үнэтэй зайрмагнууд авсан за юу. Дундаж үнэтэй. Тэгэхдээ бас аймар хямдхан бол биш. Яг дундаж үнэтэй. Тэгээд энэ дээр бүгдээрээ оноо өгцгөөе за юу. Оноо, гоё оноо өгье. Venus V Venus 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 энийг идэж үзцгээе. Энийг бол би иддэг, хааяа нэг иддэг. Ер нь дажгүй шүү. Дажгүй, дажгүй. Энэ чинь 100 200 2000 байсан. 2200 хэвцээлээ. За, нэг юм байна дотроо. Миний гар жижигхэн л дээ. Бас нэг том биш ээ, нэг их юу том биш. Аляска. Аляска гэж зайрмаг гэдэг штэ. Аляска гэж зайрмагийг ийм бөөрөнхий торхонд хийгээд дээд чүд чүд ингээд жоохон шоколад асгачихсан л гэсэн үг. Ер нь бол яг вэ яг байдаг л зайрмаг. Гэхдээ энэний төгсгөлд ийм жоохон шоколад байдаг. Тэгэхээр бүр аймар гоё шоколад биш. Яахав дээ л. Яг тийм баа, Венус л байгаа тий. Энд 10-аас 5 оноо өглөө. 5 оноо. За. Дараачийнх нь шууд гарт баригдсануудаа ингээ гаргаж ирээд за. Йогурт, йогурттай зайрмаг. Йогурт. Батасын йогурт. За. Оо. За, энэ чинь гүзээлзгэнтэй йогурт нь байна. Гүзээлзгэнтэй. Энийг өөр нь бол бид нар мэднэ яг йогурт амттай тэ. Ингэхдээ жоохон нялуун үгүй юу? Мм. Муухай бол биш. Аймар гоё ч биш. Мм. Энэнд өмнөх нь жоохон нялуун байсан. Энэ бас жоохон нялуун байна. Би энэ 4.1 Амор шоколадтай. Аморын шоколадтай шоколадын зөв буцаад компани энэ их гоё амттай байдаг байсан тэр үедээ. Тэгээ дараа нь идсэн чинь гурил амттай байгаа юм шиг санагддаг болсон байсан. Гэхдээ би яг энийг нь бол идэж үзээгүй. Үзээгүй. За. Гэхдээ энэ шоколад нь нөгөө нэг юу гэдэг билээ? Өө морозкотой ер нь бол төстэй харагдаж байгаа. За, амсъя. Нөгөө хоёроос бол час ис амттай. Яг л нөгөө морозко. Зур морозко шиг л амтдаж байна. Мм. Мм. За, зэн. 6 оноо гэсэн. Нөгөө ерөөсөө гоё юм. За, дараачих нь бидний сайн мэдэх бүжин. Аа гэсэн бүжин. За, бүжин тэр үедээ дажгүй байсан. Одоо ямар болсныг би мэдэхгүй. Үзнэ. Нээрээ өнөөдөр за юу. Автобусанд би нааш ирж байхдаа та нар энийг долоодгүй, би долоод шүү. Нааш ирж байхдаа автобусанд суусан. Тэгсэн чинь нэг эгч хоёр сандалтай хүний сандал дээр цаад талд нь нэг тортой юм тавьчаад бүр чаашилж өгдөггүй. Чаашилж өгч суудаггүй. Тэгэл оо ямар сонин ингээл арай хийж буланд нь ингээд сууж байсан чинь нөгөө эгч чинь удаажгүй унгадیں۔ Йоо, унгаа нас ёо бүтэхгүй. Бүжин сонио нэг бутарч унсан те. Нэг тийм ардаа инхээр нэг сонио ингээ бутраад ах ямар сонио юм бэ? Тэгэхгүй энэ сонин бутарсан. Ингээ бутраад байгаа байхгүй ямар сонио. Одоо энэ хар даа. Энэ ямар сонин юм бэ? Йоо, юм бутраад байна. За, энд би 4 оноо өглөө. 3 ч юм уу. За, мэдэхгүй 3.5 ч юм уу. За, бидний мэдэх бамбар бамбар энийг өмнө нь Эверест гэж нэрлэдэг байсан шүү дээ. Эверест гэдэг байсан. Тэгсэн чинь одоо бамбар болгоцсон лээ. Бамбар бамбар. Миний хомсны өнгөтэй адилхан маас тээ. Бамбар. За, энийг ч бас мэдэн шүү дээ. За, уутан долоолоо шүү. Би долоод яваасаа за. Бараг эдрээсээ илүү гоё юм шүү. Би өөрөө тийм нялуун юманд их дуртай биш байхгүй юу? Над энэ аймар гоё байна. Мм. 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 Энэ гоё байна. Бамбар нь илүү гоё байна. 7 оноо. За, ингээ бүгдийг тал тал болгоод тавьчихна. За, одоо сүүлийн гурван зарим. Yes, Venus. Venus, Venus, Venus. Йоо, энэ модны хөвөн хамар гижигдээд, би гижигдээд, харшил гижигдээд, суг гижигдээд, хөл гижигдээд яах гээд байгаа юм бэ? Оо, Venus, Venus, Venus. Ийм байна. За, шоколадыг амсаж үзцгээе. Шоколад нь бусдыгаа бол хөөрхөн гоё хурдан хайлж байна. Мм. Доторх нь бол тэний гоё биш байна. Шоколад илүү. Йоо, бүр зайрмагандаа бараг цадаад байгаа юм аа. Яагаад байгаа юм? Йоо, сая ардур гурдур хүн явсан чинь бичлэг тасалчлаа. Аа, энэний шин дотор байдаг болоо? Яг энд. Өө, тэр араа. Аа, ингээд халбага байна. Тэгээ байд юм аа, нэг халбага байгаад идэв гэсэн. Энэ ер нь гэхдээ ер нь ирээстэй зарим дундаа хамгийн дажгүй амттай байдаг санагдаад ах юм. Байсан. Энийг одоо бүгдээрээ амсъя. Юу вэ? Зөв хараасан аа? Аа, зөв юм байна. За, ингээд Оо, янгинж ёо. Энэний чинь үнэ 2200 болсон мэл шүү дээ. И чи 900 гэдэг байсан шүү дээ. 700 ч лөө. 2200 болсон мэл ч нэрээ. Би та нарт үнэ нь хэлдэг байжээ. Бужин лав 700, бамбар 900, энэ 2200 гэсэн байсан. Мэдэхгүй, энэ надад нэг гоё байхаа больчихжээ. 2200 аваад жоохон харамсах юм байна яг үнэндээ. За, энэнд 4.7 оноо өглөө. 4.7. За, сүүлийн зайрмаг. Yeah! Galaxy, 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 Galaxy. За, энэ бол ер нь бол Venus-тай яг адилхан за юу. Тэгснээ энэний шоколад нь илүү зузаан гоё амттай байдаг байсан. Одоо яасан мэдэхгүй. Илүү зузаан байх хэвээр. Ямар вэ үзье. Ингээд задлаа. Энэ ямар сонин өнгөтэй болчихсон юм бэ? Galaxy үсттэй. Ямар муухай шоколад вэ? Энэ чинь 1700 лүү хэд гэлээ? Мм. Ямар муухай бэ? Нэг аймар нэг гурилтай нэг муухай шоколад өгдөн штэ, энд нэг аймар заваан. Яг нэг тийм шоколадтай. Өө, энэ чи ямар хогийн болчихсон бэ? Энд оноо өгөхгүй, өгөхгүй. Тэгээ нэг оноо л өгье та бас. Хм. Бүр ингээд бүр сахарлаг, гуриллаг тийм нэг заваан нэг цэвэр бус, фреш бус нэг аймар заваан амттай. Йоо. Аа. Аа. За, энийг бол авч идэлтгүй юм. Энэ өстө заваан болчих. За, ямар ч талаас нэг иймэрхүү юмнууд боллоо. Тэгээд нийтдээ эдрийг авахад чинь 13 000 хэдэн зуун буюу бараг 14 000 төгрөг болсон. Зарим юмнуудын үнэ мөн бол аймар өндөр болчихжээ. Энэ минь ч одоо юу вэ? 1700 биш 2200 2200 200 болсон. Тэгээд амт нь өмнөхөөс нэг гоё байхаа больчихжээ. Мэдэхгүй нэг сонин байна, мэдэхгүй нэг сонин. Нэг дахиад амсаадахъя даа. Яагаад энийг гэхээр миний хоёр ингээд арааны дээд шүд ингээд аймар янгинаад байгаа юм бол. Энэ ёстой сонин болч. Эдэр бүр зайрмагаа байжээ. Ямар муухай болчихсон бэ? Ийм байгаагүй шүү дээ эднэр чинь. Яа, хүн өөрчлөгдөж байгаа юм чи одоо бас зайрмаг нь бас дагаал өөрчлөгддөг л байлгүй. Тэгээд ер нь сүүлийн үеийн зайрмагнууд за юу. Жин грам нь багасаад, амт чанар нь муудаад, үнэ нь нэмэгдсэн байна шүү. Тэгээд энэ дээр манайхан анхаараарай. За, тэгээд баярлалаа. Тэгээд баяртай. Тийм, тэгээд сайн байцгаана уу гэж хэлдэгээ мартсан байж тээ. Аймар муухай инээж минэ те. За, тэгээ бүгдэнд нь одоо ээшээ өгч байгаа дүү нар мүнэртээ бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд та бүхэн маань хүссэн мэргэжлээрээ хүссэн сургуульдаа яг өөрийнхөө маш чин сэтгэлийн дуртай зүйлээ хийгээрэй гэж эгч нь та бүхэндээ аз жаргал хүсье. Баярлалаа. Баяртай. Дараачийн удаа гоё арай жоохон үнэтэй дүү тийм гоё зайрмагуудаа бүгдээрээ турших болно. Баярлалаа. Баяртай. Үу.